За юу яцхан үзэгчтэй та бүхний уур дорхой устгагч бишээ жом устгагч сууж байна. Өнөөдөр хөдөллөө. Cockroach Simulator буюу Jom Simulator-ыг тоглох болно. Тийм бай. Нацтай хамт нэвтрүүлгийн цочноор ивент итгэх гэж харж байна. Аз гэж. PVP sort маань оролцож байна. Шоргоолч. Шоргоолч. Орхой. За одоо энэ тийм Jom Тэгээ энэ наваа 10 удаа алах хэрэгтэй байгаа. Харин энэ болохоор өндөг тавина. Гэсэн. Бааснууд яаж байгаа өндөг. Тэгээ би бүр галтхоонтой баастай сууж байгаа нэрээ бони юм аа. За одоо PVP хаана явж байгааг харах хэрэгтэй. Мөн энд хөдлөөд энэ хаана байна? Хаана байна? Дуурайх юм. Доор. Доор байгаа юм уу? Май. Энэ бас нөгөө оо энэ дотор ш нь. Алу. Ма. Oh my god. Ой юу хордлох. Май битүү. За миний уртлахоо дарахтгүй. Өөний ухтгүй мө? Үгүй зүгээр нөгөө жоохон манардаг. Оо ингэ дуусчлаа шүү дээ. Чаа баста. Алу ухтгаа. Утгаар. Яа, үнэ харьгас. Шоргоолж өгөртөл. Шээ ам. Үнэра. Ма. Ма, аа, энэ шидэд дэр нь яат юм уу? Өхт юм уу чи? Онол гэж. Оо, энэ он гэж бүтэхгүй юм. Зал халбгаар үзнэ. Тэр л плетхээ асаацгаа бүгдээрээ. Тэх юм бол хоорцоцоход төртөл ингээ яана. Яс баг бас тийм бай танах гэж. Одоо цацх юм бол бүр гал гарна. Эн what the? Таны хамгийн доотлын шүүгээ чи буу ид штэ. Хуяар гал гарч байгаа зоо. Воо. Ман сэтэн. Наадхын хамгийн доотлын. Оо. Буу олцсон шүү. Чм буу олцсон ээ. Гэтэ наа чи буудахгүй байхаа чи. Хойлохгүй байх. Аа. Наа чи буудахгүй байхаа. Яа. Ий шаташ. О сумын хийд юм биш тийшээ. Сумын хаана вэ? Хойнара энара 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 энара. Спяг ин баасан дээр отоо суучих зү. Хаан баасан. Чи муу анаас гарч гэдэй. Йоо энэ ямар эвгүй харагдт юм бэ? Я яг тэгээд ээж та би зургийг ч дараад тий. Дээрээс л хараад энэ. Үгүй ээ. Ха хараа. Ма. Асангүй та. Чи мөр тэр дээр. Нэр хорхоо олчод нэр барахгүй байж. Хорхоо барахгүй байж. Ма. Ма ч юм уу? Яа. Ма ч юм уу? Оо энэ бүтлэхгүй юм би. Where's шанга? Оо энэ ара. Буцнач. Буцнач нөө. Ма. Шуугүй. Тахашатсаа. Би харахгүй байна. Йоо, юу вэ? Оо энэ. Ма. Йоо, ши. Хувь би энэ анахгүй штэ энэ таг таг аа яах юм бэ шилээ төгс май ч юм уу чаа ер нь хороор хордолна ч юм уу тоглолт гэснээс хойш нави хоёр лаасан бэ оо нөө оо бурууга дарааш үгүй ээ май ч юм уу би хордчлаа ингэж хооронд нь алу би манарцсан оо хол ч юм уу Чому? Баа чому? За би зүгээр олчлаа. Чи нэрээ. Чи би нэг холдуулна маа. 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 Оо энэ усаа нээж олтолсон шүү дээ. Аа? Намайг гарахаар нэгэрээ. Карантин дээрээ
Ах, за энэ гац гисэн яачна. Ганц жом алхах зүгээр хамаг ус мус тогт мөнгө өрчөйдөг ш. 10 төрн ш гэдэг би бүр бодоод үзтээ. Спид авах юм нэвтлэнэ. Эд нэг баас ш дөө. Хаан. Хаан айн ш. Мэ. Шилдэг өрөлт байла. No way. Why? Ма. Пилат бас яаж хийж байгаа л хэдэн дэ. Ч юм уу тэр. Энд гэдэг ямар зэрлэг харагдсан юм бэ? Ч юм уу. Гад талт ч юм уу. Ч юм уу. Алт уу. Эм би энэ чам олцоод байгаа юм шүү. Чи энд яваад шүү дээ. Тэгвэл онлт таа. Хаа нэна. Йой. Аа, хортцоо. Хөө энэ онлохгүй байна уу? За яг одоо би яах чинь? Yes. А, жон болох чинь. Тэбэ. Во энэ дараа. Воо, би яар жон болсон чам рүү юм бэ ёо. Масл утгаар чамайг ёо. Масл утга шүү. Им бүлж болт юм уу? А, бүлт юм биш түр. Чи явах юм уу? Ой. Хөлөө бол ийм амархан алах би ямар байна ялаа олмаар байна тэрийг хараад агараа дугавэ ууи амар тэгж хараш заварсан ууе чил муу энд хөргчөн дээр нэг байна шүү а нэг бас олсон аггүй биш халбагтнаа А нэг бас олсон шүү. Оо. Аагүй биш үү. Тэ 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 тэ. Пирсон нэгч бас. Аа, ичээш. Ноо, үгүй ээ. За би авч ирсэн ицээ. Би очмаар байна. Ээ, ицээ ямарчсэн ёо. Нэг бас идэлж чадсан. Би идсэн санийхыг хардаа. Ицээ, ицээ, ицээ. Аа, яг гоцгоо цаашаа. Ки гацаа яг таа гоо дотлох юм биш. Хутга авнаа. Гуаа. Би цухтаах болно. Ө. Хаан яваад байгаа мэдгэдэхгүй маань ч дээ. О ёо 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 нэг харсан зүг нэг царайлаач. О yes нэг бас олсон шүү. Иш алуу яаж гарах вэ шүү. Гуй саний бас. Тэр араат гараа. Чи хаан нэ. Ой, агара. Хаан. Оо. Стай сонсно. Сонсч нь. Чи ч нэрэ соог юм да. Хаан нэ чи. А тэр их. Гуа. Маа ч юм ингээл алга болчихж байгаа юм. Юу гяла. Тулааш. Би юун дээр яваад байна аа? Цохон дээр яваад нь. Цав цагаан юм байна уу? Лүш орой. Тэр миний бас байх л зүтэ дөө. Би бүх басуудаа цэвэрлүүлсэн чиш. Энэ газар өөрөх бас гэдэг шүү дээ. Тэр наач нь тэр донд л бас байгаа да. Үе. Оо. Тин хөшигний цан явцсан аа. Үгүй цаа хүлэнэ. Оо. Оо. Үгүй цаа хүлэнэ. Болооч тэм гамбан завцнаач. Гамбан завц. Хуу. Хуу. Глэр глэр глэр. Йоо. Яа, асан го шүү. Яг доош яар та.
Өөр харцдах уу? Хаач ч юу? Сайн идчихсэн таач шиг. Чамайг юу нэтлэхгүй томтой ямар зод. За тэгээд эхгүй хөвсөлгийн мэнь үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe очоод дараарай. Тэгээд бас надад subscribe дараарай. За тэгээд аа эхгүй хөвсөлгийн мэнь үзсэн баярлалаа. Тэгээд баяртай өгчтэй. Peace out. Хүн болон Джон байла.